Авиасыг багцоо нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Кубуско би нэгэн авиасыг найзтайгаа уулзсан байх шүү. Одоо бүгдээрээ танилццгаая. Сайн уу? Сайн. За найза, өөрийгөө хүүхдүүдэд танилцуулаач. Намайг Эрхэс гэдэг, би 7 настай. За найза, бүтээлээ танилцуулгад бэлэн үү? Билээ. За тэгвэл чиний бүтээлтэй танилцнаа. За энэ юу зурсан бэ? Манай байшин тэгээ аав ээж маань. Аав ээж маань. Нага мод юм уу найза? Чи гантараа зурсан уу энийг? Тий. Аа, танай хитэн дагуур байшинтай юм бэ? 6. Үгүй 15. Э? 15. Вау, 15 байшинтай юм бэ? 15 дагуур байшинтай юм уу? Яасан гоё юм бэ? Энд гэдэг найза. Дөрөвхөн цаггүй шүү дээ. Дөрвөн дагуурын зурс юм уу чи? Аа, дээш зургсан чинь цаас нөрөөгөө байна тийм ээ? Тий. Яста мондгийг манайц маа. За найза. Тэгвэл тайзан дээр гарахад бэлэн үү? Билээ. Авиасаа үзүүлэхэд бэлэн байц. Аха. За тэгвэл Кубуско нэзэн чамд амжилт төсөж байна. Бас өөрийнхөө амттай ундаагаа бидлүүлж байгаа шүү. За юу? За. За манайца. Ингээд би чамайг авиасыг багчуудын тайзан дээр үрж байна. Сайн байна уу? Сайн уу? Сайн. Аа нэзэ, гоё цоглог байна шүү. За юу? За. А ямар авиас үү? Оо нэр танилцъя. Хин блэ? Эрхэс. Эрхэс. Биднэс дэ. Одоо. Одоо ч тоо сонгоод өгд юм уу те? Эдгээр анги юм уу? Нэт мань ямар авиас үзүүлэх вэ? Оо, сүлэг олсог. За ямар гоё юм бэ? Найзуудтай үзүүлэх гэж сайн билсэн мэт те. Аа. А тэгвэл гурван найз нь тэгээ дуунаас нь их авиас үтэн бүгдийг нь үзье. Үзүүлэх байсан турхан гарт мань Уг холбох харгийг заасан Баг ангийн багштай баярлаа Балчирхан би чин бичит сурлаа Баг ангийн багштай баярлаа Балчирхан би чин бичит сурлаа Ухаас орсон бодлий санд минь Та бодох харгийг заасан Баг ангийн багштай баярлаа Балчирхан би чин бодод сурлаа Бангийн багштай би хайртай. За. Энэ дугаан багшин дээр төгсөн үү? Аа. Одоо шүлгийн сансыг. Энэ жил би 6 настай эрхэн ч нэ жаахан ч гэлээ энэ намар сургуульд орно. Ингээд би далайд аялын соглийн сарууд тахин зураа сурагч гэсэн нэртэй болоод эрдэн чанд орон сураад ээж аавыгаа дандаа боловлуулна. За баярлалаа. Маань төгөөг нэр үздэг үү? Үздэг. Юугаар үздэг? Зурагтаар. Бас манайх нөгөө нэг Dream Delete гэдэг нөгөө чанал үүдэн шүү дээ тийм ээ YouTube чанал. Тэнд бас байдаг шүү дээ. Үздэггүй тэндээс. Үздэг. Сайн биш дээ. Манай нэгдүүлэхдээ баян хамт байдаг хүмүүс юм да. Аа. За одоо найзгаа дараагийн авис нь үзье. Бүтүүхэн бүсээ бүсэл чаддгүй тэр юу вэ? Монгол гэр. Зүг бай. Яа. Би тагчихсан. Яваад яваад мөр бий. Өсөө төсөөд ясгүй тэр юу вэ? Нэстэг амт юм болов. Оо, сүнс шүү дээ. Сүнс. За юу юм? Могой. Вау! Багач өтөж байгаа нь могоогчгүй дээ. Үгүй юм шүү дээ. Тийм байх. Аз манд нэрэ манааны төргийн тайзан дээрээс гоё хайртай тосны хүмүүстэй мэдлэгээ өгч байгаа шүү. Би дугуй унж байгаа дэнийгаа бүтээсэн. Дугуй унж байгаа шүү болгоомжтой яваарай. Яг гоё өгдөө шүү нэт маань. За ийста хамгийн гоё үг хэллээ манай нэт маань. За ингээд гөрхөн авьяаслаг найз байгаа. Тоглоомын болондаа өрж бай. Тагламын болонда тавтай мөрөөр. Танай зачи манай өтрөг байн үздэг гэсэн тийм ээ? Тий. Тэгэхээр тагламынхаа бодлог мэднэ гэсэн үг үү? Мэднэ. Эхний болон маань юу вэ? Тоо. Азын хүрд. Азын хүрд. Дараагийн үе маань юу вэ? Бэлгтээ тоо. Тийм ээ. За тэгвэл зайла азын хүрд өглөх үү? За. За тэгвэл можиох би толсоорын дараа. За ингээд манай азын хүрд маань Эрэглээ! Хин дээр тарах болно яа? Чи хин дээр тараасаа гэж бодож байна. Мочох. Хин дээрээ. Мочох. Мочох уу? Эрэгтэй биш ээ нөө. Мишель дээр таарчлаа. А тэгвэл найз чамаас Мишелийн асуултыг асуух болно. За найзаа,
Аавын талын хамаатан тэнгэдэг вэ? Авг. Зүв үү? Зүв. Баяр хүргэе. Найз маань асуултандаа маш сайн хариултаа. Үнэхээр мундаг байна шүү найз аа. Маш сайн. Одоо тэгвэл хоёулаа бэлэгтэй таагаа өглөөсгэй. Ингээд бэлэгтэй таагаа өглөөлгөхөд бэлэн болсон байна. Бэлэгтэй таагаа өглөөсгэй. Анаца энд нэгээс 10 хүртэл таанууд байгаа шүү. Найдаа дуртайг тагаа хэлээч. 6. 6. За тэгвэл 6 гарцгаая. Хөөх, тийм ээ, тийм ээ, тийм ээ. Манай хэтрүүлгийн ерөнхий байна гэж. Гобуско! Хаан, хизээд тоохот тохорнчтай. Анаца, магаа хэтрүүлгийн гарын бэлгийг хожлоо. Чан бидэг маань таадагч байна уу? За тэгвэл одоо хоёулаа тайзан дээрээ эргэн очицгаая. За ингэ бана яаж багч нөтрүүдийг зарин ирж авьяаса үзүүлсэн найдаа маш их баярлалаа. Тийм ээ биш үү те? Аха. Ингээд авьяаса гөрхөн найдаа цаашдын амьдралд нь ад жаргал ирүүлэн хамгийн сайн сайхан мөхнөд үзээ. Баяртай. Баяртай. Нэвтрүүлгийн ивент итгэгч хаач хизээ дуухад тохиромжтой Кубус гоо. Кубус, бом витамин. Кубус, ямар сахар вэ? Кубус, дүрэн жимс. Тэгээд юу гэж? Кубус, чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно.